Тусгаар тогтнолоос эргэн мандуулсны 113 жилийн ойд зориулсан Улс аймгийн алдар залтай хүчит 128 бүхийн барилдааны 3-ын даваа эхэллээ, үзэгчид ээ. 3-ын даваанд алдар золоо дуудулсан аваргууд амлаж авсан бөхчүүдтэйгээ барилдахаар гарч ирсэн байна. Монгол Улсын аварга Бүрэнтөгс аймгийн арслан Өсөхбаатарыг, Улсын аварга Хангай аймгийн арслан Төмөрбаатарыг амлаж авсан. Улсын арслан Орхонбаяр аймгийн арслан Даваасүрэн, Улсын арслан Бямбаотхон аймгийн арслан Амарсанааг амлаж авсан байгаа. За, Улсын зан Өсөхбаяр, Улсын начин Тамирыг, Улсын зан Лхагвагэрэл аймгийн арслан Ганбаатарыг, Улсын зан Цэрэг аймгийн арслан Нармандахыг амлаж авсан. Улсын зан Хөдөрбулга улсын начин Дүгэрдоржийг, Өмнөзөрөгт арцаг Гаавыг, улсын начин Тогтохжаргалыг, улсын арцга Бүрүүгэрд улсын начин Сандагдоржийг тус тус амлаж аваад байна. За, 3-ын давааны сонирхолтой ам гэвэл улсын начин Амарсайхан аймгийн урц арслан Алтанцоожийг амлаж авсан байгаа. За, Бүрэнтөгс аварга 31 бөхөөс аймгийн арслан Өсөхбаатарыг амлаж авсан. За, Өсөхбаатар арслан улсын аварга Бүрэнтөгс хоёр бол 1988 онд төрсэн Чацуу Луутангууд. За, Монгол бөхийн өргөөнд үндэсний Батлан хамгаалах их сургуулийн залуу Бүрэнтөгс гэж гарч ирэхэд л ер нь тэгээд бас хүн хүнээс онцгой төрсэн ийм одоо ширвээ дүүхэн сахалтай өндөр хүү байсан, үндэсний бүхий өсвөрийн улсын аварга түрүүлсэн гээд Улсын баяр наадамд хоёр түрүүлсэн Бүрэнтөгс аварга. 2008 оны аймгийн начин, 10 оны аймгийн арслан, 12 оны улсын арслан, 20 оны улсын аварга. Улсын зан Хөдөрбулга улсын начин Дүгэрдоржийг амлаж авсан. За, улсын зан Өсөхбаяр 3-ын даваанд Булган аймгийн Бүрэг хангай сум яриад улсын начин Дармаагийн Тамирыг амлаж авсан байгаа. Улсын арцга Бүрүүгэрд улсын начин Сандагдоржийг амлаж авсан. За, энэ сонирхолтой гоё барилдаан болно. За, Сандагдорж начин бол хүнээс одоо барьц харамлахгүй. За, бие суларна, мэдрэн, бяртай. За, Бүрүүгэрд бол одоо бас хөл гар ажилтгаатай өвөрмөц уран барилдаантай юм бөх. Зүгээр баруун хүн голцуу амлаж авч байгаа харагддаг. Сандагдорж бол зүүн талтай юм бөх. За, Ховд аймгийн Буянт сум Эриад MGU Транскомпани аврагч спортороо Ховд бүхийн дэвжээнийх улсын аварга Хангай Баян-Өлгийн аймгийн арслан Төмөрбаатараар 3 давлаа. За, 3-ын даваанд хамгийн түрүүнд учраа бөхөө даваад туг тойрч байна. За, улсын зан Өсөхбаяр баруун хөлгүүстэй зүүн сугадаад авсан барьцтай улсын начин Тамирыг, улсын зан Лхагвагэрэл аймгийн арслан Ганбаатар хоёрын барилдаан барьцан түрээгүй. За, 3-ын даваанд улсын начин Энхсарвал улсын начин Мөнхжаргал хоёр хэн ч амлаж аваагүй тунсан байгаа. За, аваргын баруун дээр нь явдсан болов, за явж ч бас мэднэ шүү. Өсөхбаатар. Бөхийн чөлөөт барилдааны одоо техник мэх техникийг бол үндэсний бөхөд холбож одоо их сайн барилдсан юм бөхчүүдийн нэг Өсөхбаатар. За, Бүрэнтөгс аварга сэнжигдээд татаад авсан зүүн гар сэнжигний барьцтай. Улсын начин Дүгэрдорж улсын зан Хөдөрбулга хоёрын барилдаан гарын үзүүр дээр зөрөө дарсан тэр цаана үргэлжилж байна. Улсын зан Өсөхбаяр, улсын начин Тамир хоёр баруун талдаа зөрөө дан шуудагны барьцтай болоод бариад авсан. За, одоо хөлд нь яваад дутуудсан болов аврагч ер нь мэдчихсэн байх явна гэж сувг онгорцны барьцыг бол тун лав дарж сайн барьж авсан юм байна. За, бүр шуудагны барьцан түрээд бариад авсан. За, одоо тумбраадаж дараад шуудагны барьцтай болоод голлоо дарцсан энэ өндөр энэ том хүн аль ч одоо үзүүр дээр хүрсэн гიშгэгдэл хан. За, түрээ суулгачлаа өмнөөс нь. Увс аймгийн Давс сумын Хайрайт аврагч спортороо Ажнаа группийн бөх улсын аварга Бүрэнтөгс аймгийн арслан Пүрвэгийн Өсөх Баатараар 3 давлаа. За, аварга бол одоо нэгийн даваанд л одоо харагдчихсан гიშгэгдэл ер нь тун сайн байна даа гэж. Улсын зан Сэрэг аймгийн арслан Нармандахыг амлаж авсан. За, Нармандах хоёрын давааны төгсгөлд улсын зан улсын начин даваа очроор 3 давсан, 2 давсан. Булган аймгийн Бүрэг хангай сум яриад улсын начин Дармаагийн Тамир улсын зан Өсөхбаяраар. 3 давлаа. За, Сэлэнгэ аймгийн Цагаан нуур сумын Ариат Апо компани улсын арслан Орхонбаяр аймгийн арслан даваа сүрэнгээр 3 давлаа. За, улсын зан Сэрэг аймгийн арслан Нармад хоёрын барилдаан барьцан түрээгүй байна. Улсын ард заг Мөнх-Эрдэнэ аймгийн урц арслан Наранбаатарыг, улсын ард заг Бадрах аймгийн арслан Бэлгүүтэйг, улсын Өсгөдөр начин Батчулуун, улсын начин Удгийн Цогтгэрлийг, таван бөхөөс Амарсайхан начин Алтанцоо Чурцыг, гураван бөхөөс Батмагнаа начин Алтангэрлийг амлаж аваад Мөнхжаргал Энхсарвал 2 3-ын давааны төгсгөлд унсаа үзэгчид ээ. Улсын арслан Бямбатхан улсын начин Амарсанааг амлаж авсан, зүүн хөлөг бүсний гарт атгаад авсан. Улсын өмнө зоригт Тарцгаан Увс аймгийн Өндөрангай сум яриад улсын начин Дамдингийн Тогтохжаргалыг амлаж авсан тэр заан барилдаж байна. За, өөртөө бас эвгүй барилдаантай бөх амлаж авчтай Тогтохжаргал начин чирнэ. Бас л нэг тийм амархан ч одоо байрлал дээр алдаа гаргадаг бөх биш, их нягт нэлээ одоо тийм бас барьцны тэмцэл сайтай одоо барилддаг ийм бөх. Хөдөө аж ахуйн дээд сургуулийн Тогтохжаргал гэж анх бас Монгол бөхийн өргөөнд тодорч гарч ирж байсан. За, улсын зан хөдөр болго улсын начин Дүгэрдоржийг амлаж авсан. За, пүрэвгар тарцгийн барилдаан. За, эндээс ухас гээд нэг зүүн сугадаад урагшаа өдрөө залгаад наадах юм болов. Энэ гарын үзүүр дээр зөрүүлээд байдаг бол бас тэр энэ ингэж зөрүүлээд дамжаа сугачдаг. За, зодгоо бас солилцсон байгаа харагдаж байна. Нэлээн шивхэхгэр одоо зодог өмссөн байгаа харагдаж байна улсын харцаг пүрэвгарт. За, баруун гар зүүн гар ухас гээд таны элэг бүстэд атгаад авлаа да Сандагдорж начин. Цээж хүндтэй жинтэй, за нэг 150 нэлээн гарах болов. За, зүүн суугдах гээд буцсан пүрэвгар. За, зүүн сугдаандаа үрсэн залгаданаага тахимдсан. За, хөл гарны одоо хосолсон ийм ноцолдолгоотой юм бөх. За, Сандагдорж начин ч одоо бяртай шүү дээ. Бие их сайхан суллан. Зааланд их цөөхөн барилдаад байгаа нас бол залуухан уг нь. За, энэ дагуулж алхаж байгаа л одоо тэгээд бас хэнэггүй барьцан дээр одоо их тийм уйдамтгай барилдаж байгаа харагддаг. За, улсын начин Амарсайхан аймгийн урд арслан Алтанцоожийг амлаж авсан хоёр бүхийн барилдаан энэ харагдаж байна. За, тунсан хоёр бүхийн барилдаан. Улсын начин Энхсарвал улсын начин Мөнхжаргал хоёрын барилдаан. За, Мөнхжаргал баруун хөлөг бүстэд авсан давуулан да. За, сугадаад хөөгөө явсан морд нь одоо энэ дээрээс за хөндлөн урдуур хөөгөөд араас нь хөөгөө авсарчдаг. Улсын ард заг Мөнх-Эрдэнэ аймгийн урд арслан Оюунмэлгийн Наранбаатарыг амлаж авсан хоёр бүхийн барилдаан эхэлсэн. За, өндөр Мөнх-Эрдэнэ харцах жирэн өнгөрсөн 2 жилийн шиг бас энэ намар харагдахгүй л байгаа. За, суг онгорцгон дээр атгаад авсан зүүн гар. За, тахимдах мэхийг бол ч одоо гайхамшигтай үзүүлнэ шүү дээ. Аль бол аль талдаа ямар ч хувилбараас нэг сарвал. За, зүүн давуулаад авах юм бол одоо бас Мөнхжаргал начингийн зүүн хөл ажилланаа. Ер нь хөл сайтай гар сайтай л хоёр начин тунсан гээл ойлгочиход болох юм байна 3-ын давааны төгсгөл. За, Бямбатган Арслан зүүн хөл бүсний барьцтай үндсэн одоо барьцандаа хүрээ татгаад авсан. Амарсанаа зүүн талтай зүгээр тэр юу юугүй бас зүүн наалгаа татуулаад одоо мэхнийх нь хувилбарт бас оржихгүй баг. Батмагнаа начин нутгийн ах Алтангэрлийн амлаж авсан. Зүүн хөл толгойд тур шүүрч авд дэрлээд. За, Завхан аймгийн Яруу сумын Ариат Монголын гавьяат тамирчин Даян Дэвжээ. GM International Group Хүчи Спорт хорооны улсын зан Лхагвагэрэл Булган аймгийн Сайхансум Яриат аймгийн Арслан Ганпүрийн Ганбаатараар 3 давлаа. Том шүү дээ, том Лхагвагэрэл зан. Ер нь л нөмөр нь хаан чүүрэн тэр урд гар бол. За элэг үсэн дээрээс энэ олон гар дарж сэлгэгч бас л тэгээд осолтой. За Амарсайхан начин бол үндсэн элэг үснийхээ барьцаанд хүрчихсэн байсан элэг үсний барьцаа алдчихлаа. За Алтанцоо Журцарслан бол ер нь зүгээр өмнөөс нь хөндлөн тавьчаад хөөгөөд алхаад яваа. Энэ цаг үеийн одоо аргагүй хоёр шилдэг начин тунсан. Улсын аймгийн алдар цолтой хөгчүүдийн барилдаан түрүүлдэг бөхчүүд. За Хөвсгөл аймгийн шинэ өдөр сумын харьяат Хөвсгөлийн хүчтэн дэвжээний улсын начин Сандагдарж улсын харцаг пүрэв гар дээр давсан болов сая дэвэ дэвэ харагдсан да. За Чинбатын Алтангэрэл зүүн давуулаад элэг үсдээ давчихсан. За Батмагна баруун суугдсан л хоёр үхийн барилдаа үргэлжилж байна. Яг цуг бэлтгэл хийж байгаа юм бөхчүүд. Нэг л клуб дээр. За сугдаж аваад мушхиад хойш нөгөө дайрчлаа. Баянхонгор аймгийн Жинс цом хариат Алдар спортороо нэвх улсын начин Батмагна аймгийн Арслан Алтангэрлээр 3 давлаа. За Цирк зан тэнчвэн гоё наагаад буцсан да. За харин толгоон дөрүүлээд хүрчүүгүй юу Бадрах харцгийн. Өвөрхангай аймгийн Төгрөгсүм хариат улсын Арслан Бямбатхан улсын начин Амарсанаагаар 3 давлаа. Зүүн давуулсан барьцандаа өрсөн мордсон бүх жаргал мордоо мултраад урагшаа хөнтрөн. За тэгээ залгаад ачин наан. За аччлаа. Давхар ачаа мушгичлаа. Архангай аймгийн Отонсум хариат ус сувгийн удирдах газар Сүлд спорт хорооны улсын начин Эрдэнэхүүгийн Мөнхжаргал улсын начин Лхагвасүрэнгийн Энхсаруулаар тунж барилдаад 3 давлаа. Зүүн талдаа давхар ачаад тэр чигт мушгицсан. За Бадрах харцгийн барилдаан түрүүн болоод өнгөрсөн зүгээр толгой нь арай түрүүлээд хүрчүү гэмээр л харагдсан чухам яасан байгаа юм. За одоо энэ дээрээс за чирж бусгаж зай гаргаад дайраад ачсан, өндлөн мушгицсан. За өргөө шуугаад явцаа. Ховд аймгийн Булган сум хариат Ховд үхийн дэвжээ Алдар спортороо зэвсэг түвшний 337 дугаар ангийн бөх. Улсын үнэн зоригт тарцаг гавыг улсын начин тогтох жаргалаар баруун дохиод ухсыг зүүн дохио буцсан, зүүн алдлаа буцсан, заалгаад баруун авсан. За зүү алдлаад жигээ буцахад нь зөрж барууны нав дэрлээд өвдөг шороод болсон юм байна. За мөшгсөн Бярдандаа өдр заан чин дээрээс. Төв аймгийн өндөр ширээ сум хариат Замраг өмөр архин компани Сүлд спортороо нэгдэл клубын бөх улсын за өдөр болго улсын начин Дүгэр доржоор 3 давлаа. Үнэн зоригт тарцаг гавыг улсын начин тогтох жаргалаар 3 давсан. За хөдөр болго заан чинь бяртай зай бол одоо ерөөсөө огт байхгүй. Том одоо гартай зөрөөд дард чинь за баргийн хүн дээр нь барьцаа алдахгүй барилдахад бас л одоо хэцүү бөхчүүдийн нэг. За цэрэг зан зүүн суугдсан баруун өссөн барьцан дээрээс ухсаж мордоо дутуудсан. Аймгийн Арслан Нармантахыг амлаж авсан барилдаж байгаа. За зүүн сугдаагаас сөхөө тойроод алхсан ингэж зүгээр баруун хавирчих үе чангаруулж иж. За наагаад мордоод яваа. За гаргасан мушигсан. Дахиад залгаад наасан. За нэлээ удаахан ч барилдсан да зүгээр бие бас их сайхан хүндэрсэн байгаа юм байна. За Дорнод аймгийн Баян-Уул сумын хариат Хилчийн спорт хорооны бөх аймгийн Арслан Бэлгүүтэй 3 давлаа. Улсын арцга Бадрахаар харцгийн толгой арай түрүүлээд үржих шиг харагдсан. За амаргүй бөх Амарсайхан начин баруун зүүн гар ээлжиж одоо элэг үсэн дээрээс дараад яваад байгаа. Нэг дээр сунгаа татсан, хоёр дээр сунгаа татсан. За Алтан цоожул айхтар хэн яаж барилдаг одоо бүгдийг мэднэ. За Лхагвагэрэл зан сэнжигний барьц халахад нь дагаж зүүн хөл толгойд түр шүүрээ дэрэлтсэн юм байна. Төв аймгийн Аргалан сум яриад улсын зан дорилогживын Амгаланбаатар энэ мөхийг их гоё хийдэг байсан да. Сэнжигдэж халуулж байгаа л ганцхан дагаж суугаад дэрэлждэг. Эсвэл цацчдаг. Улсын өсгөдөр начин Батчулуун улсын начин Хутгийн цогт гэрлийг амлаж авсан. Баруун талд нэг ухсын чонгодоод буцлаа. Будах тусмаа л одоо чангардаг. Ер нь хийц галбир одоо их сайхантай. Өөрөө ч одоо их дөлгөөхөн сайхан тогтой нуруутай юм бөх. Өсгөдөр начин Батчулуун. Зүгээр начин цол бол одоо бас ханасан цол нь одоо биш л гэж миний хувьд боддгийн зүгээр. Адагтаа л одоо нэг харцхан ирэмбэтэй юм бөх байгаа юм. Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат Монгол Улсын гавьяат тамирчин Улсын зан саран гэрлийн Хүрэлбаатар зан 2009 онд Хөвсгөлийн хүчтэн гэж бүхийн дэвжээнд Баянзүрх дүүрэг тэлийн зэргийн удирдах газрын хойно байгуулаад одоо олон сайхан залуучуудыг авчирч бүхийн замд оруулсан, төлөвшөж хүмүүжүүлсэн, алдар цолтой олон бөх одоо төрүүлсэн. Тэдний нэг бол одоо энэ Батчулуун чинь толгой харин ингээ гарцааг бүрдсэн юм аа. Тэг нэг одоо технологи хөгжөөгүй цаг үед бол Монгол бөх бас одоо шүүлтэнд олон одоо арга одоо хэлбэр туршиж исэн байдаг. Тэрний нэг бол одоо ер нь ойролцоо унсан үед бол хэн мэхийсэн бэ гэж асуудаг байсан гэж хамгийн түрүүнд идэвх санаачлагыг бас хардаг байсан байх. За, Пүрэв горь тарцаг Сандагдорж начин хоёрын барилдаан бол одоо шийдэгдээгүй байгаа юм байна. Сумын барилдаан миний барилдаан гэж байгаа юм шиг л давлаа да амар сайхан начин. Булган аймгийн Сэлэнгэ сумын харьяат Сүлд спортоор New Mind Group-ийн бөх. Улсын начин амар сайхан аймгийн урц арслан алтан цоожоор давлаа. За, одоо мөн наад татах гад чангаруулад алхангуут нь зүүн наагаас уулгачихсан. За, одоо ер нь тэгээд ур чадвар, туршлага, мэдрэмж авьяас илүү юм аа илүү. Арга байхгүй гоё барилдаж байна. Монгол улсын өсгөдөр үн улам нэмэх начин Жанцангийн чулуун гэдэг бөх бол одоо ерөнхийлөгч Тангараг өргөсөн барилдаанд тун их сайн барилддаг гэж байгаа. За, тэгээ ерөнхийлөгчийн бөх гэж нэртэй байсан. Тэр шиг ер нь амар сайхан начин ингэж хагалт зөхиод хагалт татаа. За, ингээд чангарсан. Одоо наа зүүн наа тэр зүүн наагааг хара тэр алхаан дээр хөндийн төвтэй хөл хоцорсон. Тэрэн дээр нь дагаж ганцхан зүүн наагаад суулгачихсан. Баруун хүнийг зүүн наана гэж хэн мэдэх юм бэ нөгөө галуу өлөө хоёртой байсан бол чи хэлэхгүй яасан юм бэ гэдэг шиг юм боллоо. За, тэрэн шиг л ер нь ерөнхийлөгчийн цомд бол одоо нойдлон төрүүлсэн. Энэ жил цаашаа яахыг таашгүй 16 руу ороод ирлээ. Аранга шүү дээ амраа чинь. За, мөн гоёхон барилдаанууд явж гин да. За, тал зөрүүлээд сөхөж баруун мушгиад аваад явсан Бат Магнагийн барилдаан. Өсгөдөр начин Батчулуун яг үндсэн одоо зүүн дээр л очиж ингээд зүүгчээд байгаа. Яг л тэр барьцаандаа үрж за элэг усны барьцаанд тавиад задарсан. Сандаг дор начин пүрэв гарь тарцгийн барилдаан дахиж барилдах юм болов уу? Сандаг начин баруун сэнжигдээд авсан байснаа тавьчлаа. За, улсын ард зам мөнх эрдэнэ Өсгөдөр аймгийн урц арслан Наранбаатар хоёрын барилдаан барьцан түрээгүй байна. Өсгөдөр начин Батчил улсын начин Цогтгэрэл хоёр зүүн дан шүүдгэний барьцтай барилдаа эхэллээ. За, Сэрк цаан бол ер нь бас сэхөө өгөхгүй гараад нэлээд ажилласан шүү. Одоо бол тогтсон байна хоёр бүхийн барилдаан. Гიშгэгдэл одоо их сайтай бөхтөө Нарманд. Гол одоо нуруу ус их сайтай. Улсын гарьд Гончиг дамбын одоо яг шавь нарын нэг. Бэгдсүрэн, Чимэд бандан, Дөгэрт орж, Нармандах, Батбаатар, Пүрэв гарь тэгэл явж өгнө. За, энд дэвжээ. За, энийг бол одоо ер нь нэлээ одоо өндөр түвшинд хүрсэн бүхий ороход үзэгч ойлгоно доо энэ хөдөлгөөний шилжилтийг. Хоёр нүүдлийн цаатлыг л харж байгаа одоо шатрын мастер шиг л хөдөлж байгаа шүү дээ. За, зөрөө. Зүүн суг онгоцгоных нь барьцыг атгаад барьчихсан. Аймгийн Арслан Алтанхуягийн Нарван дахь. Аа, хутгасан, хар тавхайгаар суугаад хутгасан шүү. За, харин хар тавхайгаар сууж хутгадаг хүн жамбар начингаас өөр их өхөлдчлөө. Хутгаж чангаруулаад залгаж өхөлдөөд аваад явчлаа. Циркэн барилдаантаа цирк зан гэж. Баян-Өлгий аймгийн Улаан ус замын яриад улсын зам Бэрдмаратын цирк аймгийн Арслан Нармандахаар 3 давлаа. Хар тавхайгаар нь баруун хутгаа залгаж зүүн үхийлдэд аваад явчихсан байвал яах вэ? Тэр хүндийн төвийн шилжилт бол хойшоогоо л явсан. Хойшоогоо залгацсан. За, Жамбруу начин л ингэж их гоё сууж хутгадаг байсан. За, баруун хутгаа зөрөө зүү үхийлдсэн штэ. Үндэсний бөх бол бас хөгжиж шүү. Барилдаанууд бол задгай чинь. За, том заавал аралтай жинтэй гэлтгүүд. За, толгой зөрүүл дарж залгаж шуудагны баруун барьцан дээр зүүн шуудагны барьцан дээрээс дайрч хөөж тахимдаад Хөвсгөл аймгийн Галт сумын яриад Өсгөдөр начин Батчалов улсын начин хутгийн цогт гэрлээр 3 давлаа. За, шуудагны барьцан дээрээс дарж хөөгөөд их гоё тахимдсан. За, талбай дээр 3 даваа учир нэг шурк гээл өнгөрсөн шүү. Улсын хар цагаан Мөнх-Эрдэнэ аймгийн Урц Арслан Наранбаатар хоёр баруун зүүн талдаа элэг Сэнжигний барьцтай хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын начин Сандагдорж улсын хар цагаан Пүрэвгар хоёрын барилдаа эхэлсэн. Пүрэвгар зүүн элэг Сэнжигний барьцтай. За, Сандагдорж начин ер нь баруун гар бол одоо элэг үсэн дээрээс тун сайн атгаж авсан юм байна. Яг залгаасан дээр дараа атгацсан байсан. За, элэг үснийхээ барьцыг халаад тавилсан. Сэнжигний барьц холбоо шахаад явсан. За, бяртай шүү. Ер нь бяртай. Улсын арслан Мөнхбаатар арслангийн шавь Сандагдорж Даваа очир гэж одоо хоёр улсын начин бий. За, Эсэнгийн шат руу Мөнхбаатар арслан үүрээд амрахгүйгүүгээл гарчдаг байсан. Жоохон давстуул 3 гардаг байсан ч гэж хэлэхэд бас нэг гайхахааргүй. Гуяны хөгжил одоо тэр нурууны бяр бол их сайтай Сандагдорж. За, хэнэггүй л хүндээ ер нь барьцан дээр одоо бас нэг уйдамтгай. За, ер нь бол дайраад яваад барилцсан хүн дээр бас барьцан дээр нэлээ алдаа гаргаж байгаа харагдаад байдаг. За, Пүрэвгардын ур чадвар, ухаан бодол авьяастай ч одоо юу ярих вэ? Тулцсан бүх. Бүхийн одоо үндэсний бөхөөс гадна олон төрлийн одоо спортын авьяастай самбо жүдо горж барилдаж байсан, залуучдын улсын аваргаас мөнгөн медаль авч ирсэн гэдэг байна. Чөлөөтэй өөр ч бас их сайн барилдаж байсан. Сагс тоглоно, волейбол тоглоно. За, шатар дааманд бол одоо юу ярих вэ? Улсын хар цагаан Мөнх-Эрдэнэ аймгийн Урц Арслан Наранбаатар хоёрын барилдаан баруун талдаа Дан шуудагны барьцанд шилжиж байгаа юм байна. За, шахаа татсан урагшаа алхаад ханган аваргын шахаж татагт их төстэй шахаж татаад байгаа урд тул түрүүлж алхаад чангаруулж байгаад. За, одоо яг энэ Монгол бөх барилдаж байгаа залуучууд энэ яг энэ цаг үед барилдаж байгаа бөхчүүдэнд бас галбир хийц бол одоо бас 91 дээгүүр орно шүү Мөнх-Эрдэнэ хар цаг. За, аймгийн Урц Арслан Наранбаатар дэлхийн аварга олимпийн мөнгөн медаль Монгол Улсын хөдөлмөрийн баатар Гавьяа Тамирчин Ойдов одоо багшийн шавь нарын нэг. Зүүн дан шүүдэгний барьцтай хоёр бүхийн барилдаа эхэлсэн. Гол одоо ясны Бяр их сайтай. За шуудагны барьцан дээрээс одоо голлож сайн барилддаг ийм бөх. Улсын арслан Мөнхбаатар ирсэн бөх үзээ сууж байгаа харагдаж байна. Ардын төрийн баяр наадамд нэг түрүүлж 9 удаа шүүгэрсэн. За жүдо бүхийн дэлхийн цомын хүрэл медальтай, самбо бүхийн дэлхийн аваргын хүрэл медальтай ийм бөх. За нуруу бол одоо Наранбаатар бол их сайн дарж байна. Ер нь бол одоо за шуудагныхаа барьцыг алдсан хүн ингэж дарахгүй гэж яг өндийн хилийн бол өндөр мөнгө эрдэнэ аваа авчих шүү дээ. За улсын ард цагаан Мөнх-Эрдэнэ бол одоо бүхийн чөлөөт барилдаанаар хичээлж ирсэн чөлөөт суурьтай Орхон аймагаас бүхийн спортоор одоо хичээл тодорсон юм бүх. За Бямбатхан Арслан за бас л үнэн гоё барилдаа үзүүлсэн юм байна шүү дээ. Баруун наагаад өндийгт нь зүүн залгаж хавриад хоёр талд зүгээр Өвөр Монголын алдарт аварга Баярбаатар шиг л явсан юм байна. Наага цохио гээд. За удах тусам бол сандаг доржид ашигтай. За бүрүүгээр харцаг бол тэрийг мэдж байгаа зүүн давуулаад авсан. За энэ дээрээс одоо урдуураа хөнтрөх байх. Залгаад иддэг, хар тавхайгаар одоо тахимддаг. За шуудагны барьц аваад сөхөөд явсан урагшаа нэг цөмөрч алхаад тогтчлоо. За урагшаа наах гээд дутууцсан, наахад нь зөрж эргээд толгойн урдуур зодогны хар дээрээс дараад авсан шүү. За эндээс л маш гэж өөж явж ил алдаа гаргах үе дээ. За Пүрэвгардын хувьд бол одоо тун ашиггүй барьц, Сандаг доржид бол ашигтай барьц. Энэ за харин айхтар одоо шунж дарсангүй. За зөрөөд нүрний урдуур гаргасан зүр барьцын талаас алчлаа хоёр бөх. За хоёр бүхийн барилдаан шуудган шилжиж байгаа юм байна. За баруун давхар юм уу энэ ч одоо за дан юм байна. За эхэлсэн. За бариулах хэрэгтэй засвалууд бариулаагүй байсан бол буцаага зогсоох хэрэгтэй. За засвал бариулсан байсан байлгүй хөрсөнгүү. За нөмрөө дайрчлаа. Хөвсгөл аймгийн шинэ эдэр сумын харьяат Хөвсгөлийн хүчтэн дэвжээний их улсын начин сандаг дорж. За Завхан аймгийн Баянтэс сумын харьяат улсын ард цагаан шархүүгийн Пүрэв гар дээр 3 давлаа. За баруун дээр нь одоо хөнтөрж барьцыг халуулаад голлож нөмөрч дайраад өвдөг шороодуулсан. За шуудагны барьцан дээрээс баруун талдаа давуулах гээд буцсан улсын ард цагаан Мөнх-Эрдэнэ аймгийн урд зарслан Наранбаатарыг. За Монгол бүхийн одоо мэхний нэршилд бол одоо шуудагны барилдаантай холбоотой. За тэр дундаа 2000 он гараад энэ барилдаан үндсэн цагтай тэгээ золгодог болсон, барьц сонгодог болсонтой холбоотой бол нэршлүүд одоо шинэ мэхнүүд ч зөндөө гарч ирсэн. За жишээ нь бол одоо мөргөх гэдэг мэх бол одоо бас нэршил нэг айхтар байдаггүй байсан. Одоо шуудаган дээрээс давхар шуудаган дээрээс халаад хөөгөөд голлоод дайрч байгаа хүнийг бол одоо мөргсөн гэж хэлэхээс өөр замгүй болчихоод байгаа. За улсын ард цагаан Мөнх-Эрдэнэ аймгийн урд зарслан Наранбаатар хоёрын барилдаан зүүн давхар шүүдэгний барьцтай эхлэх юм байна. За харцаг хурцаарслан хоёрын барилдаан ш тэгээд. Баруун давхар шүүдгэн дээрээс л одоо шийдэгдэх болов уу даа гэж одоо таамаглаж байна. За, баруун дээр Мөнх-Эрдэнэ Харцага нэлээд давуу талтай байрлалын хувьд барилдааныг эхлүүлсэн, зүгээр доод гарын байран дээр нь халаад тавиулчлаа Уртсарсан Наранбаатар. За, одоо өөрөө шүүдгэнийхээ барьцыг алдсан. Тэрэн дээр нь урагшаа нэг сөхөж ухсах гээд барьцаа задалчлаа улсын харцаг Мөнх-Эрдэнэ. Өсгөдөр начийн хөлийн цэц Завхан аймгийн Тосонцэнгэл сумын яриатай Оргил хоёр үхийн барилдаан дээр ирсэн. За, Мөнх-Эрдэнэ 1995 онд төрсөн. Бүхэлэг дэвжээ алдар спортороо Молор Trade, White Light, Хангаан ган Эрдэнэ одоо компаниудын нэр дээр барилддаг ийм бөх. 2016 оны аймгийн начин 17 онд баталсан, 19 оны цэргийн харцаг, 19 онд аймгийн арслан, 20 оны улсын начин, 22 оны улсын харцаг залбирсан ийм бөх. За, аймгийн урц арслан Оюун-Гэрлийн Наранбаатар 1992 онд төрсөн. Алдар спортороо Алтан жолоо групп Их Монголын хүчтэн дэвжээ зэвсэгт хүчний тэг 16 дугаар бригадын нэр дээр барилддаг ийм бөх. 16 оны аймгийн арцга, за 18 оны 21 оны аймгийн арслан, 18 оны аймгийн арслан, за 21 онд аймгийн арслан золоо баталсан ийм бөхөө. За, дөрвийн даваанд бол бүрэн төгс аврагтаа Дорнод аймгийн арслан Билгүүтэй онолт харц хоёр үхийн барилдааныг л дөрвийн онолт хүлээж ин да. За, зүүн давхар шүүдгний барьцтай эхэлсэн. Наранбаатар хурц арслан ер нь шуудагаа бол их л амархан алдаж байна. Сөхөөд явсан мордсон дайрандаа сунчих үедээ. За да тэр сунчих үедээ за толгой ургасан барьц. За, гараад ирлээ. За да ер нь бол гарын таталт их муутай л одоо нурууны хэмжээний зөрөөн дээр л мордсон доо. За, зөрж гаргаад дайраа дутуудсан. Улсын баяр наадмын их шүүхийн дөрөвт Жаргалбаяр зан давхар шүүдгэн дээрээс мордод дайраад Дархан аварга Батсуур нэг толгойг нь ганцхан зөрүүлээд тэр талын хөндлөн дайрч идэг. Тэрнтэй тун төстэйхөн барилдаан боллоо. За, Монгол бөхөд бол мордсон тал руу л эрг гэж үгүй. За, шуудганы барьцан дээр бол ер нь тулалдаанд бол сум нэлээн дуусаад эхэлсэн шүү. Хурц арслан Наранбаатар. Мөнх-Эрдэнэ харцаг бол ер нь аль бол аль тал түрүүлээд эхэлчхээд байгаа. За, гар чээж хөлгээд бол одоо ер нь бол тэнцүүхэн. Улсын харцаг Мөнх-Эрдэнэ хийц галбир бол одоо энэ цаг үед бас ховорхон төрсөн ийм эрчүүдийн нэг. За, ардын дууны юндан гөөгөө гэдэг шиг л ирдээ. Ер нь хувь хүн нь өөрөө бас их тийм тогтуухан ийм залуу. Одооны хэллэгээр бол джентльмен. Соёлтой. За, бас ах захаа хүндэлдэг. За, харилцааны ур чадвар сайтай өндөр мэдрэмжтэй гэх юм уу та. Тийм бөх. За, Монгол бөхчүүдээс энэ цаг үед бол Бүрнээ аварга Мөнх-Эрдэнэ харцаг хоёр л бол тэгээд Монголын рекламны зах зээлд бол одоо эрэлт одоо ихтэй байгаа юм бөхчүүдийн нэг. За, өндөр хүний зовлон бас их байдаг юм шиг байна. Бэлтгэлжилт, барилдаан энэ тэр дээр бол ер нь хараад байхад. За, Сэлэнгэ аймгийн Мандал сумын харьяат Түнкэл тосгоны бүх улсын начин Жотонгийн баян мөх гэж бүхий өндөр баян мөх гэж Сэлэнгийн. За, эд одоо сайхан барилдаж байсан 8 9 10-аад оных нь үед одоо бэлтгэл дээр чийг ингэхгүй байна, тэгхэхгүй байна, тэгчээ штэ гэдэг. Тэгээд. Нэлээ одоо шаардлага тавиад шүүмжилч цаашаараа алхаж явсан араас өөрсдөө санаад байх юм аа, энэ чинь өндөр хүн хэцүү байдаг байхгүй өсгөө ахаа гэдэг гэж байсан. Тэр одоо санаанд орлоо сая. За, Сүхбат зааныг бас өнөөдөр олон хүмүүс асуусан байсан. Гадуур бас энэ өвөлжөө одоо утаа ихтэй, ханиад том ихтэй байгаа. Сүхбат заан маань бүр нэлээ хүндхэн бас тийм ханиад авсан сайн эдгэж өгөхгүй байгаа гэв. Тэгж байсан шүү. За, нэг үзэгчид нэг ороод ирдэг дээ нэг барилдаанд үү гэл. За, спорт урлагийнхан чинь бол тэгэл ер нь алга ташилтан дотор л одоо тэгээд омогшиж одоо явдаг хүмүүс. За, ганцхан шилгээгээ шуудагных нь барьцыг халаа тавилдсан. За, Наранбаатар бол үндсэн гол мордоон дээр бол тун сайн одоо бэлдэж хамгаалттай барилдааныг яг барьцны шилжилтэн дээр гаргаад энэ тэр нурууны уналтыг одоо манай үзэгчид харвал анзаарна. За, гол ёсны одоо тамир гэж ярьдаг юм да. Ер нь бол дөрвөн мөчний бяр, голын бяр гэж одоо ярьдаг. За, ер нь одоо бас хүчний бэлтгэл дээр голлоод бас илүү түлхүү одоо анхаарах. За, бага зэргийн одоо жин нэмсэн багт ч одоо улам л одоо өөрийнх нь хувийн амжилтанд нөлөөлөх ийм одоо зүгээр мэргэжлийн хүний одоо дүгнэлт юм одоо харгавал одоо бас тэгж хэлмээр санагдаж байна Мөнх-Эрдэнэ харцгийн барилдааныг хараад. За, тэгш барьцан шилжсэн зүүн талаараа. За, Өвөрхангай аймгийн Хархорин сум бол одоо Өвөрхангай аймагт спортын одоо бүхий спортын голомт нутаг. Хархориноос олон алдартнууд төрсөн байдаг. Наранбаатарын ах нь Бун гэж аймгийн заан цолтой бас их сайн барилдаж байсан. Хилчний Бун торол гэж Түмэнэс начингийн шавь. За, баруун тэгш дээр барилдаа эхэллээ. За, яг тэр толгойн байрлалыг л одоо харвал. За, тэр зугтсан барьцыг алдуулсан. Ер нь бол барилдаж байгаа хүн толгой хаашаа тийшээ л ер нь хүндийн төв дагадаг. Хүний одоо хамгийн дээд цэг болооч одоо тэр юм уу? За, Тамир начингийн барилдаан харагдаж байна, авираад авсан. За, зүүн талдаа тэгш барьцан дээр хоёр бүхийн барилдаа үргэлжлэнэ. За, нэг өөртөө одоо нэг өөрчлөлт хийх юм уу да. Одооны хэллэгээр бол нэг тийм авьтад хийх л хэрэгтэй харагдаад байгаа юм да. Хурцарслан Наранбаатарын барилдаан бяр байна, жим байна, туршлага байна. За, үндсэн барилдааныхаа хайрцагнаас одоо гарч чадахгүй бараг 5 шахам жил барилдчүү. За, өөрөөсөө одоо бяраар багтархан, арал жингээр багавтархан бөхчүүдийг бол одоо болоод байгаа. За, өөрөөсөө одоо ойролцоо өрсөлдөөнт ур чадвартай хүмүүс төр бол ер нь яг үндсэн одоо авааргүй барилдаан гэж хэлдэг юм да бөхчүүд. Нэг хөл гар авахгүй бариа зөрөөн дээр одоо тийм аюул их багатай гэж. Улсын баяр наадам 4 даваа 5-ын даваанд тунж барилдаад үзсэн. За, өнгөрсөн жил харин 3-ын даваанд өвдөг шороодсон баг 24 онд. За, одоо Монгол бөх барилдаж байгаа залуучууд харьцангуй олон болцсон. Ур чадвар өндөртөө одоо шинэ залуучууд 2000-аад оныхон олноороо одоо төрөн гарч ирж байна. 98 он, 2000 оны луутангууд, за тэгээ 2001 оныхон, за 1 оноос хойш бол одоо явж байгаа дэр нь тэгээд 4 он, 7 оныхон гээд бас айхтар одоо хүмүүс бас харагдаад байгаа. Удахгүй одоо дотор гараад ирэхээр цаг хугацаа гэдэг бол амархан. Хоёрхан жилийн өмнө өсвөрт барилдаж байсан хүүхэд улсын наадмын 5 дээр тунцан зогсож байдаг. Заалны барилдаанууд тэр дундаа одоо томоохон ийм барилдаанууд бол хувь хүний спортын амжилтын одоо түүхэнд заавал бичигдэж үлдэж байдаг. За, хожим бол ер нь заал танхимын барилдаанд хэд түрүүлж, хэд зүүрлэж, хэд шүгэрч байсан бэ гэдээ. За, Монгол бөхийн өргөөнд нээгдсэн цагаас нь хойш зохион байгуулагдсан улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдааны талаар за үндэсний бөхийн тайлбарлагч, үндэсний спортын судлаач Наранбаатар багш маань одоо бас тун удахгүй дөрвөн бот одоо ном үзэгчдийн хүртээл болох байх. Зав нь одоо хэр яах юм байгаа цаг хугацааны хувьд бол ерөнхийдөө бол бүх юм одоо бас бэлдсэн байгаа. За, аймаг зэргийн цолтой хөгчүүднийг бол алдраа дуурсгасан дэвжээ 1 2 гээд гаргачихсан. За, сумын цолтой хөгчүүдийг бол 100 дахь барилдааны өмнө гээд одоо шинэчлээд гаргачихсан. За, хурдан морь сонирхогчдын өврийн дэвтэр гээд бас Монгол морины түүхийг бол бас баримтгалцсан. За, сур заалны барилдаан хоёр л дутуу байгаа. За, хоёр сануулгатай байгаа гэж зарласан шүү. Өнөөдөр бол ер нь цаг хугацааны хувьд бол бас давчуу. Яагаад гэвэл төрийн ёслолын алба одоо энэ төрийн барилдаануудыг зохион байгуулдаг. Тодорхой одоо бас багцаатай цаг өгдөг. Ер нь бол нэг 6 цаг л өгсөн болоо да 5-аас тэгж таамаглаж байна. Нарийн одоо дэгтэй цагтай одоо явдаг. За, төрийн одоо өндөрлгүүд бас хүрэлцэж ирж үздэг. Төр түмнээ одоо хүндлэх нь бүхний үүрэг. Үзэгчид байхгүй бол бөхчүүд хэнсэн билээ. За, өргөөнд одоо ирж бөх үзээд өөрийнх нь одоо шүтдэг одоо дэмждэг бөхөө түрүүлээд гараад явж байгаа хүмүүсийн одоо цаанаасаа харгаас нэг тийм андашгүй байдаг юм. За, түрүү үзүүрийн шагнал гардуулаад дуустал одоо хүлээгээд үлдэж байгаа харагддаг. Дараа нь зураг авахуулж байгаа харагддаг. За, хоёр цэц очсон шахаад л байгаа даа. За, хоёулаа л одоо шаардлага өндөртөө. Ийм цэцүүд. За, баруун талдаа тэгш барьцтай хоёр бүхийн барилдаан эхэлсэн. За, Наранбаатар ер нь тэгэл удах тусмаа л одоо улам сулраад байна даа. Энэ улиралд бас зааланд их цөөхөн барилцсан. Хоёр дахь бол гарч ирж байгаа болов уу? Одоо бол явуул харж байгаад үлдчих зорилготой бол барилдаан үргэлжлээд байх шиг байна даа. За, энэ жил бас Чингисийн цом гээд өвлийн сарын шинийн нэгэнд бас томхон барилдаан болсон. Дашарцаг түрүүлж анхны цомыг одоо дуу хуурын өлгийн нутагтаа аваачсан. За, цом гэсэн нэртэй одоо хоёр том барилдаан болж байгаа. Чингисийн цом, ерөнхийлөгчийн цом. За, сар шинийн барилдаан бол одоо Монгол бөхийн түүхэнд одоо Монгол бөхийн өргөөнд болдог барилдаануудын хамгийн том барилдаан. Үеийн үед одоо байсаар ирсэн. За, их эртнээс ер нь хамгийн анхны бол бараг телевизээр нэвтэрсэн барилдаан гэж хэлэхэд буруутахгүй. За, ерөнхий цэц дээр хоёр бөхийг дуудаж хоёуланд нь сануулга өглөө. За, үзэгчид алгадчаад ороод ирсэн дээ хоёр бөхийн барилдаанд. За, ерөнхийлөгчийн цомын барилдааны гişвгийн дөрвт аймгийн цолтой ганцхан бөх үлдчихсэн Өвөрхангай Хүжиртийн улсын начин чимэд дорж байдаг гэж түрүү ярьсан. Хамгийн бага цолтой түрүүлсэн бөх бол улсын начин Амарсайхан. Хамгийн том цолтой түрүүлсэн бөх бол улсын аварга хоёр удаа түрүүлсэн Мөнхбат аварга. За, баруун тэгш барьцтай барилдаа эхэлсэн. За, цэц сануулга өгсөн ерөнхий цэц дуудаад. За, Булган аймгийн Могод зам яриад улсын зан хатуу гарт нэмэг Лхагвасүрэн зан ирсэн бөх үзэж гаргаж шүү. Одоо ер нь бас их өндөр настай бөхчүүдэд нэлээд дээгүүр орох байхаа Лхагвасүрэн зан. Сосорор Марслан, Дандрын Гомсүрэн гуай. За, тэгэл ер нь Лхагвасүрэн гуай гэх болов уу. За, барьцыг бол одоо алдуулчаад байгаа. За, үргэлжлээд явахгүйгээр хөндлөн одоо зөрж тавьчаад хүлээгээд байгаа. За, улсын их хурлын гишүүн Сэддорж аймгийн зан ирсэн бөх үзээ сууж байгаа харагдаж байна. Тэр тэргүүний хажууд Монгол бөхөд одоо 2006 онд аймаг зэргийн цолтой хөгшүүдийн зөвлөл байгуулж байсан. Шинэчлэлт өөрчлөлтийн салхийг мэдрүүлж ирсэн юм бүх. За, ер нь тэр форматаар бас Монгол бөх сүүлийн одоо нэг 10 гаруй жил явчлаа да. За, спорт корпорацийн хосоо орж ирж байгаа 25 онд бол сюрприз ихтэй гоё гоё барилдаанууд бүх сонирхогчид одоо бид бүхнийг хүлээн тэр дамжиггүй. За, нэг одоо энэ улирлын сайн мэдээ гэвэл Монголын допинг эсрэг үндэсний төв явцын шинжилгээ авч бол одоо бас ажиллаж эхэлсэн. Тэр одоо олон бүхийн бүх сонирхогчдын хүсэн одоо хүлээдэг ийм одоо үйл ажиллагаануудын нэг. За, 25 онд бол одоо энэ ажил бас илүү одоо явцын шинжилгээ маань олон хүнээс авсан. За, ажиллагаа нь бол одоо хэвийн. За, хоёр бүхийн барилдаа юу болсон юм бол оо? За, идэвхээр улсын харцга Мөнх-Эрдэнийг давуулаж улсын аймгийн уур царслан Наранбаатарыг унасан тооцсон байна. За, Архангай аймгийн Хайрхан сумын Харьяат алдар спортороо бүхэлэх дэвжээний бүх улсын харцга Мөнх-Эрдэнэ аймгийн хурц арслан Наранбаатараар идэвхээр давж үндэсний эрх чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандуулсны 113 жилийн хойд зориулсан ерөнхийлөгчийн замын төлөөх барилдааны 3-ын даваа өндөрлөлөө үзэгчид ээ.